Дархуул аймгийн эмэгтэйчүүдийн холбооноос санаачлан анхудаа оны шилдэг эмэгтэй шалгаруулах дархан алонго 2019 ёслолын арга хэмжээг 2019 оны 12 дугаар сарын 25-ны өдөр гэрлэх ёслолын өргөнд зохион явууллаа. Тус арга хэмжээнд улсын хурлын гишүүн Багагийн Батмөр, улсын хурлын гишүүн Голдын Жавхлан болон эмэгтэйчүүдийн холбооны удирдах зөвлөл иргэд оролцсон юм а. Шилдэг 12 салбарын оны тэргүүн эмэгтэйчүүдийг одоо та бүхэндээ танилцуулъя. Бизнесийн салбарын оны шилдэг эмэгтэйгээр Төмөр Овогтоо Тунглаг, төрийн байгууллагын оны шилдэг эмэгтэйгээр Норвсүрэн Овогтоо Цас Чихэр, банк санхүүгийн салбарын оны шилдэг эмэгтэйгээр Амар Сайхан, хөдөө аж ахуй газар тариалангийн салбарын оны шилдэг эмэгтэйгээр Уланбаяр Овогтоо Мөгццэг, соёл урлагийн салбарын оны шилдэг эмэгтэйгээр Бүрхсүрэн Овогтоо Одон Тунглаг, эрүүл мэндийн салбарын оны шилдэг эмэгтэйгээр Бөхчүлэн Овогтоо Цогцолмаа, боловсролын салбарын оны шилдэг эмэгтэйгээр Эрхэн Баяр Овогтоо Үлзий Жаргал, уул уурхай хүнд үйлдвэрлэлийн салбарын шилдэг оны эмэгтэйгээр Дорцсүрэн Овогтоо Мигмарсүрэн, иргэний нийгэм хүмүүнлэгийн байгууллагын оны шилдэг эмэгтэйгээр Балжин Овогтоо Хотгон Баяр, жижиг дүн үйлдвэрлэлийн салбарын оны шилдэг эмэгтэйгээр Хишиг Тогтох Овогтоо Инхтия, хэвлэл мэдээллийн салбарын оны шилдэг эмэгтэйгээр Тогтох Овогтоо Гэрэлцэг, эрчим хүчний салбарын оны шилдэг эмэгтэйгээр Бэрэнбал Овогтоо Долгор Сүрэннар 2019 оны шилдэгүүд болцгоос юм а. Мөн энэ үеэр аймгийн эмэгтэйчүүдийн холбооны удирдах зөвлөлийн гишүүдээс 2019 оныхоо ажлаар Хорлоо Нувийн Соёл Эрдэнэ шилдэг гишүүнээр шалгарч шагнагдлаа. Анхан шатны зөвлөлийн гишүүдэд аймгийн эмэгтэйчүүдийн холбооны дурсгалын тэмдэгч мөн гардуул өгсөн юм а. Монголын эмэгтэйчүүдийн холбоо анх 2018 онд Домогт Алангой хотны ЭВ-ийн сургаалыг одоо өнөө цагийн хүн бүхэнд сурчлах зорилготойгоор Алангой цомын эддийг шалгуулж эхэлсэн байдаг. Дархуул аймгийн эмэгтэйчүүдийн холбоо одоо анх удаа энэ жил салбар салбарын шилдэг манлайлагч эмэгтэйчүүдээ Алангой цомоор одоо урамшуулахаар, алдаршуулахаар бэлэн болоод байна. 12 салбарын эмэгтэйг өнөөдөр бид нар шалгаруулж байна.